явж байгаа юм том ажиллаа гэж хараа. Мандал хайрхны 1-р багт нийт 496 хүн амьдарч байна. Мал аж ахуй даган нүүдлэн амьдарч ирсэн хөдөөгийн иргэд өнгөрсөн 2012 онд мэрэгэн сонголт хийснийхээ үр дүн гүцэж яваага төрийн түшээдтэй дуулглаа. Та бидний одоо нүрийг улайлгаагүй хийсэн юмтай хэлэх хөхтэй ийм сайхаа ажилласаа. Ингээд батлах гүшүүнтэйгээ бол үнэхээр бид нар олон жил хамтарч явсан. Ингээд нүүр бардан бас ард өмнөхөн өмнө зогсоод ярьж байгаагаараа би бахархаж байгаа. Өнгөрсөн 4 жилийн ажлыг эргэдэлд өгнө. Хийгээгүй ажлаа хийсэн гих хүний хийсэн ажлыг би хийсэн гэж цээжээ дэлдэх авилгагүй авир батлах гүшүүнд байхгүй. Учир нь тэрээр гүндүүгүй ярахаас илүү хийдэг амлсан амлалтаа хийсээр л ирснийг нутгийн иргэд ам бардам дүгнэж байна. Одоо 300-аас доош малтай айлууд бол ерөөсөө л нэг яг л нэг амжиргаагаан залгуулаад тэгэлт гарчаад байгаа юм байна. Тэгэл цаашлал ой төөхтөхээр ингээд байхгүй болчих. Тэгэхээр зэрэг нэг доод айлууд нэг 500 малтай байж ижил амьдрал нь яг нэг боломжийн сайхан амьдарч байгаа байхгүй. Монголд бол нэг 160 мянга орчим аа өрх малтай мал одоо малч ингэж байж байгаа 160 мянга орчим өрх байгаа. Эднийг нэг дундаж малын тоотлог 250-300 юм ба. Өгөн 500 мянгаас дээш 500-аас дээш толгойтой байхад бол ерөөхдөө амьдрал болчих. Харин тийм болж байгаа байхгүй. Тэгэхээр энэ шин сумч нь бол ерөөсөө энэний нэг нөх байхгүй юу? Яагад бол залуу малчдыг хөдөө бид нэ тогтоож барихын тулд орчин болгоё гэж. Хүүхдээ цэцэрлэх төгтөө тэр цэцэрлэгийнх нь орчин сайн. Цэцэрлэгийнх нь багшийнх нь орчин сайн. Тэ мэ? Ингээд хөдөө аж ахуйн биерч гэдэг чинь ерөөсөө тэр малаас гаралтай түүхэн хийдик байн худалдаж авах зөрүүлтер хийгдсэн байхгүй. Харамсалтай нь энэ ажлыг хилээд тийш бид нар цөөнг болоод тэгээд ингээд зогсоочод байна. За би нэг хайцуусан зүгт өөрөсөд асууя. Би сая элдв утга болсон гэж зүсэе. За одоо энэ нөгөө хувьцаа гэдэг байгаа шүү дээ. 300 мянган төгрөг. За энийг одоо та ер нь энийг авах уу аваад ямар нэгэн юунд зарцуулах уу гэж асуусан би. За таны гэмс бас таны зөвөрснө асуугаа тий. Тэгээд тэр үний хариултыг би дараа нь хэлчихье. За би бол мэдээж 1072 ширхэг хувьцааг нь монголчуудад байх ёстой гэдгээр явдаг хүн тийм ээ. А 1072 хувьцаа эднэрийн ажилуулж байгаа компани ашигтай ажиллаад та нарт сая төгрөг, 2 сая төгрөг, 3 сая төгрөгийн ногдлаас ашиг өгдөг болосоо гэж боддог. Би өөрөө сарын цалин би чинь өөрөө сарын цалин 2006 оноос хойш энэ нөгөө уулзалт хийгээд явахаар нөгөө оюутны төлбөр хийгддэг шүү дээ тийм ээ. Тэрүүн дөгөөд явдаг. За тэгэхээр эдд учиргоос ингэж хэрэлсэн. За эдд учиргоос би ингэ асуусан чинь эдд учиргоо тэр хувьцааг би авахгүй. Тэр хувьцааг өсгөн байдгийг өсгөн нь өөртөө өсгөн гэж хэлээ. Тэгэхээр тэр хүн шуналтааны багдгийг дүгнэлтийг хийсэн юм аа. Тань зөвөрөс энэ хариултыг авах юм аа. Батулаг гүшүүн санаачлан намын нөхөд болох аймгийн удирдлагуудтай хамт 2009 онд Баян онгорыг 2025 он хүртэл хөгжүүлэх хөтөлбөрийг баталсан. Ингэхдээ 5 зорилт тавьжээ. Өвөнд баруун бүсийн худалдааны төвийг барих, махны төрөлжсөн үйлдвэр ашиглалтанд оруулах, цементийн үйлдвэр болон Баян онгор констракшн барилгын материал үйлдвэрлэлийг хөгжүүлэх, Баян онгор Кашмир Нос ноолрын үйлдвэр ажилуулах зэргийг тусгасан байна. Эдгээр хөтөлбөрийн 4 нь хэрэгжсэн бол нэг нь төслийн шатандаа явагдаж байна. За энэ бүгдээс хараад дүгнэхэд хийсэн бүтээсэн юмтай хүн хоосон амлаж хэрэгсэн хин нэгнээс хавьгүй илүү гэдгийг нь хэлтгэж байна. 3 сум шинжлэгдсэн нэгэн замын үд 2 нь Баянгор аймгийн баялаг бууц энэ төр гамбат гүшүүнүүд хоёрыг маш их хэрүүл урул болж энэ 2 сумыг авч үлдэж шинжилсэн ш. Ямар ч үсэн бэрдэж байгаа тийсэн хувьсаа зөндөө мөн гаргасан. А энийг хийгээгүй бол ингэтгэл байхгүй. Тэгээд энэ хөдөөгийн хөгжил зогсох нь хувьсаа мөнгө гарахаас илүү надад хүнд тусах байсан. Монгол улсын бүх сум ингэж өөрчлөгдөх ёстой. Тийм биз дээ. Малчин хүнд өнөөдөр бүрчлэгээ салбар маш чухал. Энд өвдгөр хаана очдээ суман дээр очд. Суман дээр имлэг байна. Хамгийн анх нь тийм ээ. Аймаг бол хол шүү. Тэрээр хөгжлийг хурдасгах бодлогын баримт бичиг батлсан түүхэнд бичигдэх гавьяатай нэгэн уул уурхаанч бай малынч бай түүхийг боловсруулж эцсийн бүтээгдэхүүн болгох ёстой. Энэ Монгол мөрөөдлийг тээж яваа цөөхөн улс төрчдийн нэг бол Батулаг гүшүү юм а. Үүнтэй Баян Ова сумын иргэд санал нэгдэж байна. За Баян Ова сумыг 2023 он хүртэл хөгжүүлэх мастер төлөвлөгөөг ардчилсан нам боловсруулжээ. Эхлэн тавигдсан одоо үргэлжлүүлэх ажил үлдлээ. Баян онгорчууд төдийгүй Баян Овоочууд өмнөх сонгуулаар ардчилсан намт бүрэн итгэсэн. Энэ итгэлийг дахин тус намд өгөхийг хүсэж байна.